За, ийм гоё бэлгийг өөр хүмүүс нь бэлдсэн. За, энэ бол таны. Баярлалаа. За, ихтэй төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлалаа. Сайхан баярлж байна уу? Оо, сайхан баярлж байна. За. За, юуны өмнө танд маань энэхүү гоё цэцгийн батлаг. За. За, тэгээд баярын тортыг хамт илгээсэн байгаа. За, үүн дотор ийм гоё захидал ирсэн. За, өнөөдрийн төрсөн өдрөө хэрхэн яаж тэмдэглэж өнгөрүүлж өгч вэ? Одоо л тэмдэглэх гээл Хүүхдүүдэд ажлаасан буужраал хүүхдүүдэд дуудаал байж юм да. За, тэгээд үүн дотор таныг мань хаяглаад маш гоё хайр хүндлийн захиа ирсэн байгаа. За, үүнийг болохоор таны маань нийт үр хүүхдүүдээс ирсэн. Тэгээд сүйтмээ бурхан ээжийн минь хайр сүүдэрт орчлон гэрэлтүүлж өгдөг юм шүү ээжээ. Сургаж хэлсэн хайрын танигс өрслийн сүн замыг үргэлж ийм охид гэгээлэг гэрэлтэй байлгадаг юм шүү. Ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хэр хайртай шүү гэд энэхүү гой загтлыг би тантай уншаад өгье. Үр хүүхдүүдийнхээ нандин баялаг болсон хайртай ээж таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүргье минь ээжээ. Ээж минь таныхаа хязгааргүй хайр, халамж дунд хөөхтүүдэнд үргэлж дутагдах бас гачигдах зүйлгүй сэтгэл дүүрэн өсөж торинсон. Өнөөдөр бидний эдэлж байгаа жинхэнэ аз жаргал, амьдралын баяр амьсгалан бүхэн тантай минь л холбоотой шүү ээжээ. Ээж минь л байхад бүх зүйл бүтэн, бүх зүйл л байдаг гэдгийг амьдралын хорон бүрт бид мэдэрч танаараа бахархаж ирсэн юм аа ээжээ. Амьдралын маань түшиг толгуур гэрэл гэгээ олсон ээжтэй хүүхдүүд нь зөндөө ихэр хайртай шүү. Та минь гол нь эрүүл их байж, биеийн бодож, урт наслаж удаан жаргаарай ээжээ. Хүүхдүүд нь хайртай шүү. Та минь л инээж явбал бидний зөв яваагийнх үүнд орших баха ээжээ. Ээжтэй эрүүл хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ээжигээ аз жаргалтай байлгахын тулд хүүхдүүд нь зөв бодолтой, зөв үйлдэлтэй байхыг л хичээх болно ээжээ. Ээждээ маш их баярлаа гэж. За, энэхүү гой захиаг хайртай хүүхдүүд нь танд маань бичиж илгээсэн байна. За, тэгэхээр хэдэн нас хүрж ийнэ гэж? 51 өрч байна. За, тэгэхээр та манаас мэдлэгээ төвшүүлсэн сайхан үр хүүхдүүдтэй яг энэ бичлэг мэдлэгнийхээ үеэр бас юу гэж хэлмээр гой сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Нүр хүүхдүүдтэй баярлалаа. За, ийм мэдлэгээ ирнэ гэж бодож өг. Гинт ороод ирсэн их жоохон шокроод байна. Жаахан тулгардаад байна. За, тэгээд таньда юуны өмнө эрүүл энхийг хүсье. Эрүүл ээж мянган жаргал өөрөө оршин тогтнодог. Тэгэхээр бас таны маань сайхан үр хүүхдүүдэд бас гэр бүлүүд нь энэ хорон ертөнцийн аз жаргал баяр баясгал хамгийн сайн сайхан зүйлийг хүсье. Тэгээд та маань өөрөөхөө ач зээн нарынхан хайрын дунд үргэлж аз жаргал сайн сайхныг мэдэрч эрүүл энх яваарай. За, баярлалаа гэлээ. Танаас ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, за, ингээд бичлэг мэдлэгээ маань ингээд дуусч байгаа юм чинь. Одоо юу яах вэ? Бид тэр гаргаж өгөх үү? За. За, ийм гоё бэлгийг өөр хүмүүс нь бэлдсэн. Таныг маань сайхан хүлэг нь өнөөдөр зориод дөнгөж сая ирсэн. За, энэ бол таны машин байгаа. За, хүүхдүүд энэ бэлэг таалагдж байна уу? Таалагдчих. За, ийм бэлэг байгаа гэж бодсон уу? За, хоёулаа тийшээ очиод. За. За, машинд суух уу гэж. За, сэтгэлдээ хэлээрэй. Ямар байна? Тулгамтаад Гоё байна. байна. Тулгамдаад өгөө байна. За, хүүхдүүдийнх нь гоё бэлэг, сэтгэлийн гоё бэлэг нь таалагдж байна. Хүүхдүүдэд юу гэж хэлэх вэ? Маш их баярлалаа хүүхдүүд. Гарч ирээ бол алга болоо ерөөс байхгүй болохоор нь л алга болчлаа ааж юм нөө болчлоо энэ төр гээл. Юугаад байсан чинь. За, тэгээд хүүхдүүд нь болохоор аль өдөр бидэнтэй холбогдоод ээжигээ би тохион баярлуулахаар бас гоё машин одоо хотоос ээжиг маань зориод ирж байгаа. Тэгээд Энэ бүхнийг маань таныхаа уламжлаад гоё ээж маань баярлуулад өгөөч гэдгийгсэн аахгүй. Тэгээд ээж маань бидний төлөө бүхнийг хийж бүтээсэн. Одоо бид өхөө ээжийнхээ ачийг хариулах цаг бидэнд ирсэн. Тэгээд хүүхдүүд нь яаж игээл ээжигээ баярлуулахыг хичээн, бас түүний хажуугаар ээжигээ хаяа уурлаж гомдоожсэн мөчүүрийг минь ээж уучлаарай. Хүүхдүүд нь таньдаа хязгааргүй ихээр хайртай шүү гэдгийгсэн. Тэгээд танаас хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Таны маань энэхүү сайхан хүлэг тэгээ үргэлжийн сайхан ажил үйлсэн бүтэмжтэй байх болтугай. За, баярлалаа. За. За, тэгээд та манаас өөр хүүхдүүдийн гэр бүлүүд сайхан ерөөсөн гоё ерөөл өглөх болчих. За, хүүхдүүдэд хайртай шүү. Манай хүүхдүүд мундгаа мундаг. Таван охинтой, нэг хүүтэй. Их баярлалаа гэж хэлье да, одоо тулгардаад байна. Өөр ч хэлэх юмгүй дээ. Төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Ингээд удаан гэсэн багхгүй юу? Хайртай шүү. За, баярлалаа. Баярын мэнд хүргье. Баярлалаа ээжээ гэж хүчин таньдаа. Тэнгэрэх тэнгэрийг хатаг болгосон.